За улсын нэгдсэн төсвийн орлого нь 400 гаруй тэрбумаар давж бид нар энийг хэрхэн хуваарлах талаар төсвийн тодтгол ярьж байна л да. Тэгэхээр энэ төсвийн тодтголыг хийхэд ер нь хамгийн 900 гаруй тэрбумаар давсан. А энэс 430 тэрбум бид нар хуваарлах тухай ярьж байна. Тэгэхээр улсын нэгдсэн төсвийн тодтгол хийхэд ер нь хамгийн чухал нь нийгэм иргэддээ өнөөдөр тулгамдаад байгаа асуудал юу вэ? Тэрийг шийдэхэд зориулагддаг байхаа гэж бодож байгаа. Тэгэхээр нийгэм тулгамдаад байгаа асуудал ард иргэд маань өнөөдөр энэ багш эмч нарын цалингийн асуудал байна. Мөн удахгүй болох одоо улс орны энэ цаг уурын байдалтай холбоотой утааны асуудлууд байна. За мөн одоо хамгийн зөв одоо төлөлт бол бидний өр зээл, зээлийн хүүг дарахад энэ илүү гарсан орлогоодаа бид нар зарцуулах хэрэгтэй байхаа гэж бодогдож байна. За энэ манай нийгэм тулгамдаад байгаа өнөөдөр хурцтаад байгаа асуудал багш эмч нарын цалин. Жишээлбэл эмнэлгийн салбарын ажилтны цалин бид нар 20-30% нэмэхэд нийтдээ бид нарт одоо 54 тэрбум төгрөг хэрэгтэй гэж эрүүл мэндийн сайт маань хэллээ. За мөн боловсролын салбарын одоо багш нарын цалин нэмэхэд мөн одоо 50 гаруй тэрбум гэж бодох юм бол нэг 20-30% нэмэхэд нийтдээ бид нар нэг 100 гаруй тэрбумыг эмч багш нарынхаа цалин нэмэхэд зарцуулах боломж харагдаад байгаа энэ одоо давсан төсвийн орлогоос. А тиймээ манай төсвийн орлогын зарцуулалт нь төлөвлөж орж ирсэн байдлыг харахад жишээлбэл одоо 105.2 тэрбум төгрөгийг урсгал засвараа гэж тавьсан байна. За тэгвэл өнгөрсөн 2017 онд бид нар энэ төсвөө төлөвлөөд их хурл баталж өгсөн байгаа. 100 гаруй тэрбум төгрөгөөр энэ зардлаа зөрүүл төлөвлөдөг юм уу? Энэ дээр бас одоо анхааралтай авбал яасан бэ? 105 тэрбумаар одоо зардал эн чинь ус цахилгаан цалин гэсэн урсгал зардал шүү дээ. Тэгэхэд энийг урсгал зардал 105 тэрбумыг одоо зарцуулна гэдээ ороод ирснийг анхааралтай авбал яасан бэ? Энийг одоо тулгамдаад байгаа асуудалтай одоо жишээлбэл төрөний эмч багш нарын цалин энэ мэтэд одоо зарцуулах нь зүйтэй болсоо гэсэн санал байгаа юм аа. За дараагийн нэг асуудал бидний төрөний хэлсэн нийгэм тулгамдаад байгаа асуудал нь маань утааны асуудал. Саяхан бидэнтэй одоо утааны эсрэг аав ээжүүдийн холбооныхоо уулзалт хийсэн. За тэд нартай бид нар нэг саналыг тогтсон юм аа. Бид нар утаан дээр энэ олон жил бодтой алхам хийж чадсангүй. Энэ жил бид нар даривтай юм хийж чадсангүй. А бидний хийж чад хамгийн одоо анхан шатны алхам бол бид нар эмнэлгүүдийнхээ орын тоог нэмэх одоо эмчилгээний боломжийг одоо өргөтгөж өг. Энэ л одоо бид нар хийж чадвал чадах асуудал юм аа. Ингээд ялангуяа утаа ихтэй хорооллууд дээр дүүргүүдийн эмнэлэг дээр одоо хажуутлынхын зэрэгэлдээ байгаа өргөтгөл хийж амжихгүй бол зэрэгэлдээх орон сууцуудыг түрээслэх. Түрээсийн одоо үнэнд нэг 2-3 тэрбум. Түрээсийн үн болон эмчилгээний зардалд 2-3 тэрбумыг тэр утаатай байгаа дүүргүүд дээр төлөвлөл яасан бэ гэсэн саналыг бид нар тэр утааны эсрэг аав ээжүүдийн холбооныхонтой нийлж гаргасан юм. Энэ саналаа бид нар бас энд оруулж байна. Одоо ялангуяа өнгөрсөн жил хүүхдүүд ээжтэйгээ шалаар их хөвцсөн утааны үеэр. Ихэнх нь одоо хатгалгаатай хоолойны хүнд өвчтэй хүүхдүүд ээжүүд байсан. А тэгээд нэг компани баг оюутлогоо гэж дууллаа. Энэ жил 250 ширхэг ивхтэг ор өгсөн гэж дуулсан. Тэгээд ивхтэг ор өгөөд ч гэсэн энэ асуудлыг шийдэхгүй юм чинь бид нар эмнэлгийн одоо орчныг сайжруулах одоо тийм үднэс одоо байр түрээслэхийн зардлыг нэг харж үзээч. Энд дээр нэг дүүрэг дээр жишээлбэл сонгин хайхын дүүргийн нэгдсэн эмнэлгийн төсвийг бид нар өргөтгөлийг нэлээд ярилцаад энэ альч төсвүүдээр энэ жил хийж өгсөнгүү. Тэгэхээр энэ сонгин хайрхын дүүрэг жишээлбэл нэг 200 хүүхэд энэ өвөлдөө нэмэлт одоо аваад эмчилчих боломжийг хангах боломжийг одоо судалж үзээч гэсэн ийм саналыг оруулж байна. Нэгдсэн эмнэлгүүдийн өргөтгөл бол гарцаагүй хэрэгтэй байх шүү. Энэ бол бид нарт тулгамдсан асуудлууд. Нэгэн дутаа байсан хойно энэ өвөл ахаал бас өвчл гарах бах. Ийм учраас энэтэй тэмцэхэд бид нар эрүүл мэндийнхээ анхан шатны байгууллагуудыг өргөтгөж төсвийн нэлээ нэмж өгмөр байна. За 2017 он цас цууд ихтэй өвөл болох нь гэж бид нэрч ярьж байгаа энэ зун гантай байсан. Тэрийг харгалзаад улсын төсөв дээр 40 тэрбум төгрөгийг одоо төсөлжээ. 40 тэрбум төгрөг нь юунд гэхээр малын тэжээл зориулагдана гэсэн байх юм. Энэ одоо маш их мөнгө шттэ 40 тэрбум төгрөг. Үнэхээр одоо жил болгоны энэ одоо 40 тэрбум энэ олон тэрбум төгрөгүүдийг яг эцэттэй хүргэдэг бол энэ олон малын хорогдлууд бас жил болгон гарах байдгүй байсан уу гэж бас бодогдож байгаа. Тэгэхээр энэ жил ч гэсэн одоо бас ямар байх нь энэ 40 тэрбум төгрөгөөр одоо тижэл одоо бүгдийг авах уу эсвэл одоо бусдын тулгамдаад байгаа асуудалтай бас зарим хэмжээг нь өхүү гэдгийг бас нэг анхаарч үзмээр санагдаад байгаа. А хэрвээ 40 тэрбум төгрөгийг малчтаа зориулж ин тижэл өгс авч тараах гэж байгаа бол энэний одоо яг тараалт хүртээ юмч яг иргэддээ очиж яах уу юу гэдгийг одоо бид нар бас хяналттай ажиллана гэдэг ийм санал байна. Эдгээр дээр одоо бас энэ төсвийн тодтгол дээр анхаарч үзмээр байна гэсэн санал байна.
За.